Танай таны. Танай таны. Ерөөсөө танай таны. За, тэгэхээр манай танай тонондоо нэвтрүүлэг би энэ удаагийн дугаартаа зүгээр нэг сайхан айлд би зочломоор байна. Зүгээр энгийн. Тэгэхээр мэдээж монгол хүний зочломтгой зан энэ айл болгонд монгол хүнд байдаг. Тийм болохоор би өнөөдрийн энэ айлыг ямар сайхан намайг зочлохыг үзэгч та бүхэн ч гэсэн харах хэрэгтэй. За, тэгэхээр эндээс одоо яг энэ хоёр хүн ирж байна. Энэ хоёр хүн дээр очиж болцгаая. За, сайн байна уу? Сайн байна уу? За, сайн байна уу хаа? Эй. Би ахаа энэ телевизээс явж байна. Телевизээс явж байна. Танай тонондоо гээд нэвтрүүлэг та үздэг биз дээ? Аа, үздэг, үздэг. Үздэг. Тэгээд Аа, юу вэ? За, тий. Танай тонондоо гээд манай энэ нэвтрүүлэг маань өнөөдөр сайн байна. Одоо танайхыг сонгосон байна. Тэгэхээр өнөөдөр би танай тонохоор боллоо. ингээ та бүхэнтэй өнөөдөр сайхан буу халж хономоор байна. Танай гэр чинь хаана байдаг вэ? Юу гэсэн үг юм чи? Үгүй, танай тонондоо гээд нэвтрүүлэг, манай нэвтрүүлгийн дүрэм маань энэ одоо монгол хүн айл болгон одоо хүн яваад ороход ямар сайхан сэтгэгдэлтэй байдаг вэ, тийм ээ? Тэгэхээр би өнөөдөр танайхыг сонгож байна. Энэ олон айлаас зөвхөн таныг, та хоёр үнэхээр миний нүдэнд үнэхээр гоё дулаахан харагдаж байна. Тийм болохоор танайхыг сонгож байна. Миний хөө юу яриад байна? Өнөөдөр би танай тономоор байна. Үгүй. А? Үгүй. Үгүй ахаа, энэ чинь нэвтрүүлэг шүү дээ. Юу нэвтрүүлэг байх нь яадаг юм? Чи одоо манай тонох хэрэг үү? Манай гэрт их хүнд шүү дээ. Тэгэхээр манай өнөөдрийн энэ хүмүүс маань их манай нэвтрүүлгийг бас нэг үзэж байгаагүй юм шиг байна. Ахаа, та манай нэвтрүүлгийг ер нь үзчихсэн биз дээ. Тэгэхээр манай яг яадаг вэ миний хөө? Үгүй яг одоо ингээд Монгол одоо хүмүүс чинь сайхан зочилмтгой зантай байдаг шүү дээ. А, тийм. Тийм болохоор сая та хоёр миний нүдэнд үнэхээр гоё дулаахан галтай цогтой харагдлаа л да. Миний дөөс та анд орч. А, чи хоёр тэнд зочилмтгой биш. Тэгээд танайд айл хонодог байхгүй юу? Хоноод одоо заавал заавал хонно. Одоо чи зүгээр ороод нэг цай ууж байгаа ч болохгүй юу? Үгүй, хонодог байхгүй юу ахаа. Танай нэг өдрийн амьдрал бас юу штэ миний хэрэгтэй байна. Манай үзэгчд бас нэг өдрийн амьдрал. Үгүй, юу штэ бид хоёр хоёулахнаа л унтдаг ортой штэ, өөр илүү илүү орой. Зүгээр дүү шалан дээр ч гэсэн хамаагүй. Шал зайгүй. Биш. Шал зайгүй. Шал ямар ч зайгүй байгаа. Үгүй, зүгээр суугаагаараа ч хамаагүй дүү нь унтаж болно шүү. За, суу. Би та бүхэнтэй чи яах гээд байна вэ? Энийг юм чи удаан хажууд нэг уянгийн айлын сэтгэлээ нээж Монгол хүний нинжин сэтгэл гээд дэмээрэд байх чинь хонуулахгүй. Яв. Үгүй ахаа хой. Ахаа, хаана юм бэ танайх? Ахаа, яах гээд байна? Гэр чинь хаана юм бэ? Чи яах гээд байна? Чи болд байна. Хүн амьд харж шин чи. Чи яах гээд байна? Чи одоо ямар сайн би энэ танихгүй. Чи одоо яг юу юм бэ? Энэ чи би нэвтрүүлгийг хөтлөгч танай тонондоо гэдэг нэвтрүүлгийг та үзэж байгаагүй юм уу? Манай телевизор байхгүй. Үгүй, энэ одоо саяхнаа телевизортой болсон. Тэгээд аль хэзээ миний чамайг бол харахандаа үзэж амжаагүй л байна. Тийм. Би нэг харсан юм шиг. Үгүй, би өстой мэдэхгүй, энэ юуны хорооны юун дээр эрен сурагч нэг байжсан нөгөө зураг нь харсан байсан чи мөн үү? Үгүй яхаа, тэр биш ээ. Үгүй, энэ духан дээр урганы арьс тавьсан чи одоо ямар хаашаа янзын. Үгүй, хончин найдан шиг. Юу ч гэсэн танайхаар оръё. Та зүгээр би чамайг юу гэж мэдэж оруулах юм? Хулгайч чинь билүү? Би чамайг яалаа гэж оруулах. Миний хөө. Хулгайч байна гэж юу? Одоо энэ камер барьцаа, одоо та энэ манай зураглаа чинь өмнөөс чи одоо таны зургийг аваад байна шүү дээ. Аа, надад чи мэднэ. Энэ чи улаан гэрэл насахгүй шүү дээ наа чи. Асч л энэ л энэ бичлэгүүл одоо яг явж байна. Тийм болохоор одоо та ядаж би танайхаар орж цай ууя. Тийм үү? За, ууна. Ой ахаа. Эгчээ, эгчээ. Байж л та. Байж л та. Миний шор, миний шор. Ахаа хой. Өстө тийм байхгүй. Үгүй ахаа. Би чи уучлаарай эрх мэнд шүү дээ. Байж л та. Ой. Байж ой. Чи яасан? Энэ ямар яасан хулгай тэрэгтэй хүн нэг аа? Зэвүүн. Үгүй ахаа, чи нэвтрүүлэг явж танай чи гэж худлаа дууг нь мэднэ үстэй. Танай мэдэхгүй. Ёстой мэдэхгүй тийм юм. Цааш. Цааш. Ой, ой. Ахаа ой. Ахаа ой. Байж л та. Ахаа. Танай тоны л доо. Э ахаа, танай тоны л доо. Э хонч л доо. Э э. За, их мэнд үзэгчид ээ. Ямар ч байсан би энэ айлд хонно өнөөдөр. Энэ айл ямар айл гэдгийг өнөөдөр бүгдээрээ одоо намайг хонох явцад бүгдээрээ харъя. Яхаараа юм солиотой байдаг юм? Тийм муу юм чи ерөөсөө энэ яг муу байгаа. Нөгөө хорооны үдэнд шоронгоос сонгосон гэх зургийг наацсан. Муу баха. Арай ч тийм гэж явахгүй л тийм. Төстэй юм байх юм уу? Ийм хүн чи гэр оронгүй байхгүй юу? Э худлаа хүний гэр тонох гээд чи. Энэ гэр оронгүй юм байж таахан дээ тий. Айл хоныг гуйгаад байгаа юм чи. Яасан муу чи. Бүр хаалга дээр хаалгахгүй харав уу тэр. Тийм. Би гарын Таад ороод ирэх юм чи. Зөв юм аа. За ингээд ямар ч гэсэн гашаагүй давсан би. Одоо энэ айл руу би орно. Яа нөгөө өвчтөй чи. Нэг ургамал гарч ирлээ шүү. Яна алга харъя. Энэ яаж орж ирэв? Яг өвчтөй хараа. За сайн байна өгч. Яасан өвчтөй хараагүй нөгөө чи ороод ирсэн биш тий. Яаж яаж орж ирэв? Үгүй яа яа. Яна яа. Чи яагаад ороод ирэв? Ха? Үгүй ахаа энэ чинь нэвтрүүлэг явж штэ. Чи ямар Чи яаж орж ирсэн энэ нохой мохой дургүйцэхгүй юм уу? Хаалга хаалга хаалга. Хашаа даваад. Ха? Хашааг чинь давчлаа. Яасан хашаа? Чи танаа тонондоо нэвтрүүлэгчтэй ахаа. Би танаад өнөөдөр Тэгээ заавал хонох ёстой юм уу? Хонох ёстой юм аа. Би ингээд нэг сонгосон айлдаа би орж хонохгүй бол тэгээд Яа тэгээ цаанаас нь загнаад өгдөг юм уу? Эфирийн цаг байхгүй. Эфир хийж үгүй. За за яг оруул цай чанж байгаа. За тэр эфир гуайдаа хэлээрэй мэдүү. Дахиж бол хоноолж чадахгүй шүү гэж юм. За юу ч гэсэн орё. За юу ч гэсэн аяг цай ч гэсэн орё. Энэ бас орох юм уу? Орно шүү дээ чи Энэ ямар манай зураглаач. Даварцсан. За ахаа. Ингээд та одоо юу хийдэг вэ? Аль нутаг вэ? Хойлоо танилцъя. Чи зүгээр олдож болохгүй юу? А? Бас заавал ийм асууж шалгах хэрэгтэй юу? Үгүй ахаа энэ чинь сайхан хоёулаа өнөөдөр амьдралын тухай ер нь хийж бүтээхийн тухай хоёулаа ярих хэрэгтэй биш үү? Чи ямар санаатай миний ажил албыг нутаг ус асуугаад байна? Үгүй ахаа манай нэвтрүүлэг л дээ энэ чинь зүгээр өнөөдөр би тантай гоё үнэхээр дотно танилцмаар байна. Чи нэг л биш царайтай хүүхэд байна даа. А? Нэг л биш царайтай хүүхэд байна даа. Яаж юм? Нэг л сэжигтэй. Малгай залгаач. А? Одоо уурлаад явах юм нэгэнд ороод ирсэн чи цай уугаад гаргах чинь. Одоо нэг цай бол сайхан юм яа. За тэг. За ахаа. За байж. Дугаараа. Байна уу? За ярих юм а бодчих. Ярих. Би бодоод ярих. За бодчих. Би ч байна. Вэ харин энд нэг сая нэг айл руу орж ирэх гэж алаан хядаан боллоо бүр. Өө юм болж сая нэг юм орж ирээд. Нэмэлт хүч дуудаад байгаа юм шиг. Өшөө хүмүүсээ дуудаад. Үгүй ахаа нэмэлт хүч мүч тийм юм ердөөсөө Чи өшөө бас.